ямар ч улсын одоо эдийн засгийн үндсэн судсан цус нь бол санхүүгийн сектор нь өөрөө эзэлдэг. Энэ утгаараа Монгол улсын эдийн засгийг цаашаа тэлгэчихсэн бас санхүүгийн салбар либералчлах хэрэгтэй. Энэ хуулийг оруулж ирсэн нь тодорхой хэмжээний тийм алхмууд хийгдэж байгаа ойлгож байгаа юм. Тэгээд өнөөдөр Монгол улсын эдийн засгийн одоо тодомдж байгаа асуудал хамгийн том нэг нь бол гадаадын шууд валютын урсгал. Үүнээ шалтгаалаад манай төгрөгийн ханш сулраад, доллар ханш чангараад импорт орж байгаа бараа бүтээний үнийн өсөлт гэвчлэн зүйл явагдаж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын банкны хувьд батлснаар бол шууд гадаадын хөрөнгө оруулалттай банкуудыг их хэмжээний урт хугацааны одоо хүсвэрээр тодох бололцоо нэгж байгаа гэж харж байгаа. Ингэснээр одоо давуу тал нь бол төрөө бас их тавиэр ингэж хэлж байгаа. Манай нэг банк бол 300 тэрбумаас өөр илүү санхүүж бололцоог байдаг. Өнөөдөр яригдаад байгаа шин сэргэлтийн бодлого болон бусад том одоо хөгжлийн төслүүд одоо бараг 300 тэрбум ш 300 сая доллар 400 сая доллар яригдах тийм төслүүд байгаа даа. Эдгээрийг гадаадын хөрөнгө оруулалтын банкар шийдвэрлэх бололцоо өөр бололцоо байхгүй. Ингэснээр одоо Монгол улс цаашаа одоо том том ажиуд өрөө хөгжүүлэх болон одоо эдийн засгаа тэлэх бололцоо нэгтэн. За дээрэс нэмээд одоо их хэмжээний урт хугацааны валют орж ирснээр манай ханш эргэж чангарах тийм бололцоо нэгтэн. За эцсийн үр дүндээ болуулаа бид нар бусад улс орнуудын бас кейсийг харах хэвээр. Тэгээд Вьетнам улс бол нэг санхүүгийн сектор либерачлаад тэгээд өнөөдрийн 2022 оны байдлаар бол дотоод нийт бүтээгдэхүүн 8% өснө гэсэн тийм прогноз гарцсан байгаа. Тэгээд энэ жил харахад бол Таиландын Касиконгсан банк Вьетнамд үйл ажиллагаа нээгээд эргэжэл 500 сая доллар оруулж ирнэ гэсэн байна. За бидний мэддэг KDB Korean Development Bank бол эргэжэл бас салбараа нээгээд тэгээд том том дэд бүтцийн хөрөнгө оруулалт одоо төслүүдтэй хөрөнгө оруулалт ингээд бас зарлжлаа. Мөн Bank of America ч гэсэн тэнд одоо өөрсдөө одоо салбараа нэг явж байгаа. Тэгээд энэ үр дүнд бол эдийн засгийн өнөөдөр бол 22 оны байдлаар бол 8% өсөж байгаа. Энэ бол бүстдээ бол хамгийн том өсөлт гэж та бүхэн ойлгож болно. Энэ цэвэр санхүүгийн сектор либерал болсон, гадаадын хөрөнгө оруулалт татсан, дээрэс нь том том хөгжлийн төслүүдэд бол бүрэн явуулах бололцоо нэгдсэн улс орны. Манайхч яг энэ кейсийг бас тодорхой зөв хэсгүүд нь дагаж бас дуурайж авах зүйтэй. Ингэж л улс орн болоод хөгжин штт. За үүнтэй холбоогоор дахиад нэг заавал ярих хэвээр зүйл нь бол энэ баялагын сан ярахмаар байгаамаа. Манай Монгол улсчин бол зис төмөрийн хөдөр дээрэс нэм жонш алт гимчтэн маш олон одоо уулуурхан баялагтай. Энэ баялагын сан байгуулж энэ уулуурхан баялагаа зөв менежмент хийжээж Монгол улс одоо ирээдүйн хойч хөөгтүүдтэй бид нар үлдэн штт. Яг газар дорого баялагч өөр дуустал хийх нэг цагт. Тэгэхээр өнөөдөр бүгдийг хэрэглээд тэгээ дараад өөр хүүхдүүдэд юу ч үлдээх хоцож болохгүй. Монгол улсын иргэн бүрийн тухай баялгаас хүртэх ёстой. А хүртэх ёстой хамгийн зөв баялагын сангийн зөв каналд байгаа баялагын сангийн хувь юм а. Энийг л аль болох яар авчлуулж ямаар юм. Тэгээ зөв кейсүүд бас ярил Темасек гэд Сингапурын баялагын сан. Энэ бол сүүлийн 40 жил маш одоо үр дүнд төвөл ажиллагаа явуулсан. Жил болгоод дундаж өсөлтөнд 12% одоо баялагын сан өсгсөн. За 12% гэж ямар хөт таа гэж хэрвэл 40 жил өмнө 100 долларыг байршуулад жил болгон 12 сая 12% өсвөл өнөөдөр тэр 100 доллар нь 9300 доллар болчих тийм болцоотой. Энэ бол жил бол ямар нэгэн байдлаар юм нэмэгдүүлэхгүй цэвэр өөрө геометрик прогрессор нэмэгдсэн хувьбар. Тэгэхээр ийм том том одоо боломжууд байгаа да. Эднийг бид нар өнөөдөр л одоо хэрэгжүүлэх нь хамгийн зүйтэй. За тэгээ буцаад эргэж хөрөнгө оруулалтын банк дээр ярахад бол та бүхэн мэдэж байгаа. Өнөөдөр бол яг Монгол улсад том том ажилтар бол эдийн засгийн сэргээх тийм нөхцөл байдал нь үүссэн байна. Үйлдвэр технологи парк за хариул тангалтгүй бол юм. За хэ хариулах. За 83. Давч. За Батчуур гишүүний тавьсан санлыг бол хуулийн одоо дэд ажлын хэсгийнхэн бол тухай бүрдээ ярилцаад гишүүнтэй бол нэг саналтай байгаад байгаа. Хуулийн 14-ийн 15-ийн 4 дээр одоо төрөлцөн банкны одоо хувь нийлүүлсэн хөрөнгө үйл ажиллагаа эрхлэх их усүр эдийн засгийн харьяат бус этгээдээс гаралтай гадаад валют байна гэд тодорхой зааж өгсөн нь бол одоо энэ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны үйл ажиллагаа эрхлэх хувь этгээд нь өөрөөсдөө гадаад валютаар буюу Монгол банкны нөөцийн валютаар дөрмийн сан болон их усрөө бүрдүүлнэ. А энэ хэрээр гадаад валютын Монгол улсад орж ирж байгаа урсгал нэмэгдэнэ. Энэ нь эргээд
манай Монгол улсын валютын нөөцт маш эрэг үр дүнтэй. Банк орнтын зах дээр ханш тогтворч арилжааны банкуудын хөрөнгө оруулалтын төрөлцөн банктай хамтран төсөл хөтөлбөр санхүүжүүлэх гадаад валютаар гадаад валютын одоо менежментэд удирдах хүрээнд бол маш томхон ахиц дэвшил гарна гэж үзэж байгаа. Тэгэд гүшинтэй бол энэ дээр 100% санал нэгтэй байна. Төрөөс хэлж байгаа үйлдвэр технологийн тухай паркийн хууль батлагдсан байгаа. Төр хувийн өвчин түншлэлийн хууль одоо яригдчихэж байна. За дээрэс нэмээ сая 11-аас ерөнхийлөгч айлчлаар талын зам болон бүс зам төслийг хөтөлбөрийг одоо интеграцинд оруулсан гэсэн юм яригдчихэж байна. Тэгэхээр бол яг энэ санхүүгийн санхүүжилт үндсэн механизм нь болох юм аа. Гэтэ одоо дүрмийн сангааг ямар хөө байдлаар бүрдүүлнэ? Ямар барометр индикатороор тогтоох вэ гэдэг л асуулт энэ л дээ. Болцсон таг. Дүрмийн санаа сангаар хідээр бүрдүүлэх вэ? Ямар индикатор болон барометрыг харж бүрдүүлэх вэ? Тэр хязгаараа тогтоох уу? Бачгор гүшүүний асуултанд тодруулъя. Өргөн барьсан хуулийн төслийн 5.2 дээр төрөлцөн банкны хөө нөлөөлсөн хөрөнгийн доод хэмжээг юу юуг харгалзан Монгол банк тогтоох тухай бол дэлгэрэнгүй оруулсан байгаа. Үүнд бол эмчлэхний аюулгүй эдийн засгийн аюулгүй байдал, эдийн засгийн байдал, гадаадын хөрөнгө оруулалтын түвшин, төлбөрийн тэнцлийн үзүүлэлт, төргийн аншийн өөрчлөлт, банкны төлбөрийн чадвар, хөрөнгө оруулалтын банкны эрхлэх үйл ажиллагааны онцлог, мөн дотоодын банкны салбар дахь төслийн санхүүжилтийн хэмжээ зэрэг үзүүлэлтүүдийг харгалзан Монгол банк тогтооно гэж заасан байгаа. Тэгэхээр яг энэ хуулийн 5.2-оор дамжуулаад Монгол банк энэ дээр тухай бүрт нь шинжилээд явах юм делегац авч байгаа. А өмнөх одоо бүр анх 2016 онд өргөн баригдсан одоо 7 жилийн өмнөх хөлбөрлөөр бол тухай удаа 500 тэрбум төгрөг гэдэг залтыг тавьж өгсөн байсан. А тэгэд ажлын хэсгээр бол энийг ярилцаад яг тийм хатуу тоо тавих нь бас одоо байн хувьсан өөрчлөгдөж байгаа эдийн засгийн нөхцөл байдлын үед бол бас тохиромжгүй юм аа. Байн байн хуулийг өөрчлөх шаардлагатай болох юм аа гэд яг энэ 5.2 гэдэг залтар. За одоо бүх чулууны бүрд өрчих юм. За. За тэгэхээр ер нь бол хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг бол би дэмжиж